Одоо адилхан саналтай байгаа маа. Нөгөө мордохын азгаа үндсүүлд нэмэлт өөрчлөлт оруулсан. Жагсаалтаар сонгогддог болёо. Бас улс орны эрх ашигт юм уу? Зөвхөн одоо тойрог жалгадаг ярддаггүй улс үндэстний эрх ашиг, үндэстний аюулгүй байдал, хөгжлийн бодлого ярддаг ийм одоо гишүүд хэрэгтэй байна. Ийм одоо гишүүдтэй байхын тулд энэ жагсаалтаар сонгогддог улс орны хэмжээнд сонгогддог юм хүмүүсийг бий болгоё гэдэг үүднээс жагсаалтыг үндсүүл оруулж нэмэлт өөрчлөлт хийсэн. 12-нд холимог тогтолцоо сонгуул явуулсан. Жагсаалтанд баахан нөхдүүд авхиад орцсон. Тэгээ хаалгаар хөөд гаргахаар тоонор ороод ирлээ. Тэгээ намын нэрийн дортол одоо юу гэдэг янз бүрийн одоо хүмүүс ороод ирлээ гэдэг одоо нэлээд олон асуудал болж байсан. Янз бүрийн хүмүүс орж ирж байсан бас. Энэ алдааг давтахгүй гэдэг үүднээс бидний жагсаалтын асуудал ярьж байгаа л дуулна. А гэтэл одоо алдаа давтагдах гээд байна л та. Жагсаалтаар нэр дэвшигчийн сонгуулийн сурталчлагыг намын сонгуул эрхэлсэн байгууллага хариуцна гэж байна. Одоо ерөөсөө тэг жагсаалт гэдэг юм чи одоо хэн орох яаж орох юм түрүүн бас хэлсэн. Тодорхойгүй. Жагсаалт нээлттэй байгаа тэг жагсаалтанд орсон хүмүүсийг улс орны хэмжээнд санал ахуулаад авсан хүмүүсийн намын авсан саналдаа хуваагдаад шударгаар одоо орж ирдик бол зөв. А гэтэл яаж орох нь тодорхой байхгүй байгаа юм. А гисэн мөртлөө жагсаалтаар орсон нөхдүүд нь одоо үндсэндээ ямар ч зардал гарахгүй сонгуулийн сурчлагыг нам нь хийж өгөөд нөхдүүд одоо тэгэл хоомирт одоо тэгэл одоо гитцээ хэлээл одоо хөвчих юм байна л да. Нөгөө бааста бурхан гэж одоо ярьдаг шүү дээ. Бааста бурхан одоо жинхэнэ одоо ариун цагаан шударга одоо цэвэрхэн одоо юу гэдэг юм. Урилга заллагаар орж ирсэн. А бид нар бол ерөөсөнд гуйж байгаа л оруулаа үсттэй. Би мөнгө гаргахгүй. Гуйж байгаа л оруулаа үсттэй. Ийм л хүмүүс л одоо орж ирэх гэж байгаа юм байна л да. Тэгээ тэр хүмүүс маань одоо хэрзэг одоо ард түмнээ сонгогдоогүй. Өөрсдөө сонгуульд хөлсөө урсгаж зүтгэж зүдэрч яваагүй. Ард түмний өмнө очиж нүрээ олонцоо дүндээ бүлтгэж зогсоогүй. Амлалт аваагүй, өөрөг хүлээгээгүй. Ийм хүмүүс орж ирчээ тэгээд гойлгож орчээ зардал гаргахгүй. Тэгээд нам өмнөөс нь одоо бүхэлцээд сурчлагаа хийж өгдөг. Ямар хүмүүсийн жагсаалтаар орох гээд байгаа юм бэ гэсэн. А? Би орохгүй, би жагсаалтаар орохгүй. Ийм одоо бас тийм үү гэдэг юм. Нөгөө жор мэддэггүй эмчээс зовлоо үтсэн чагуунс дээр шүү гэдэг шүү бас. Мэдлэг боловсрол чухлаа тий. Мэдлэг боловсролтой адилхан бас хүний бас нэг сэтгэл зүтгэл гэж юм байдаг шүү бас. Туршлага гэдэг юм байх ёстой шүү бас. Одоо нэг хурлын гишүүд одоо юу гэдэг юм. Бүгдээрээ л 77 болчиход тоочлуулсараад илгүүлсэраад одоо хамгийн муу муха хулгайш одоо хамгийн муу нэртэ болцсон. Эхлээд цэвэрхэн хүмүүс одоо тэгэл өндөг шиг одоо өөгөө арилгасан шиг сонгон шиг цэвэрхэн хүмүүс л одоо тийм үү. Намаар зардлаа даалгаад орж ирэх юм байна л да. Эний чи яах юм бэ гэдэг. Ард түмээр сонгуулмаар байна шүү дээ нэ чинь. А тийм болохоор ийм юмнуудыг бас байлгамаар гоо тодорхой болгомоор байна. Энэ ажлын хэсэг саналаа хэл тээ. Энэ жагсаалт нь ямар хүмүүс яаж арах гээд байгаа юм. Хаан ойж байгаа тэр арилгасан сонгон шиг өндөг шиг хүмүүс ямар хүмүүс байгаа юм. Энийг хэлж өгөөч.